бодлого боловсруулахгүй 5 жилийн дараа Монгол өөрөө эрсдэлд орох гэж байна. Тэгэхээр бидний онцгойрох онцлог байх зүйл бол нүүдлийн соёл иргэншил юм аа. Тэгэхээр орон нутгийн хөгжилдөр бол ахиу орлогыг орлоготой болгоё, амьдралын чанарыг нь дээшлүүлэх гэсэн ийм зорилготой ажил. Тэгэхээр бидний онцгойрох онцлог байх зүйл бол нүүдлийн соёл иргэншил юм аа. За хөдөөчхөн дэд сайд хийж байгаа та дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллага OIE гэж байгуулга байдаг. Энийний 180 гаруй орны одоо оролцсон юм хуралд одоо 2 удаа оролцчихлаа. Тэгэхээр энэ хурал дээр дэлхийн одоо нүүдлийн соёл иргэншилтэй улсуудын альянс гэдэг юм байгуулгыг байгуулъя гэдэг саналыг мал амьтны эрүүл мэндийн байгууллагын удирдлагуудад тавиад энэ асуудлыг хөндөж тавьжлаа. Тэгээд 30 орн байна гэд тэгэхээр нөө эн чинь ямар олон улс үед ингээд очиод ингээд харангууд яг тэн дотор задрагыг нэрхэх юм бол Африк ТВ-ийн 21 улс, за Ааз дундад Аазын 7-8 улс, Хятад бол өөр Монголоо ингээд Монгол бидэд орсон. Эндээс харахад бол классик номатик буюу сонгомл сонгодог нүүдлийн мал аж ахуй, нүүдлийн соёл иргэншил дэлхийд цор ганц Монголд үлдсэн байна гэдэг нь эргэлзээг харагдсан. Тэгэхээр хавтгай болж байгаа энэ нийгэмд давуу тала илүү одоо ашиглаж хөгжих ёстой гэж ингэж харж байгаа. Өөр хаан ч ийм хашаагүй онгон зэрлэг тал нутагт таавараа бэлдсэн мал аж ахуйтай иргэдэн тэндээ тэр мал аж ахуйгаа эрхлээд амьдарч байгаа улс үнэхээр байхгүй. Өөр Монголд бүгд хашаа болсон Африк ТВ-д 5 одоо яма 1 өхөр харуулж байгаагаа нүүдлийн соёл иргэншил гэж ингэж харддаг. Арабууд бол нүүдлийн соёл иргэншилтэй гэж хэлэхээсээ чичдэг. Ийм болцсон энэ цаг үед бол энэ ганц байгаа зүйлээ хамгаалах хэрэгтэй. Тэгэхээр бидний онцгойрох онцлог байх зүйл бол нүүдлийн соёл иргэншил юм а. Тэгэхээр Улаанбаатарын хүн гэхээр би нүүдэлч юм шотын хүн энэ нүүдлийн соёл иргэншил хамаагүй гэж болохгүй. Энэ Монгол хүн болгоны асуудал. Бид нар хотоосоо 20 км гараад л шууд л нүүдэлч юм малчин айлтай нүүр тулаал тэндээ уусал ямар сайхан байна гэж ингээл шингээд орчдөг. Тэгэхээр бидний цуснд байгаа энэ одоо соёл зан заншил юм а. Тэгэхээр энийгээ бид нар 93 найдам морь уух бүх барилдах сур харах гэд за дээрэс нь энэ давуу байдлаа ашигласан аялал жуулчлалыг хөгжүүлээд иргэдэд орлоготой байх гэдэг ингээд улам төгөлдршүүлээд хөгжүүлэх нь Монголын бас хөгжлийн нэг чиг хандлага гэж харж байна.